За, сайн байцгаана уу? Миний нэрийг Нарангэрэл гэдэг. Миний байр төслийн оролцогч, бас миний байр төслийн менежер болсон. За, яг одоо би та бүхэндээ миний байр төслийнхаа талаар танилцуулах гэж байна. Би энэ төсөлд ороогүй байсан бол 10 жил, магадгүй 15 жил хэзээ ч өөрийн болохгүй байрны төлөө одоо сар болгон сая 200 мянган төгрөгийн түрээс төлөөд төлсөөр явах байхаа. Хичнээн жил төлөх байснаа би мэдэхгүй байгаа. Тэгвэл энэ төсөлд хамрагдсанаар би хуримтлуулдаг орлоготой болсон. Бид нар нэг жилийн дотор 80-аас 140 сая төгрөгийн хуримтлалтай болох зорилготойгоор энэ төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Одоогоор 200 гаруй хүмүүс энэ төсөлд маань оролцож байна. За, оролцогчид маань байрныхаа хувьчилгааны 5-аас 20%-ийг нь хуримтлуулж чадсан байна. Гол асуудал нь өдөр бүр хуримтлалтаар нэмээд авах орлого хүрэхгүй байгаа даа гэж яриад байгаа. Хадгаламжтай хүмүүс бас зарим нь байдаг ч гэсэндээ өдөр бүр хуримтлалдаа одоо мөнгө нэмэх одоо боломжгүй байгаа даа. Тэр нь юутай холбоотой вэ гэхээр мөнгө өдөр тутмын орлоготой холбоотой байгаа даа. Тэгвэл миний байр төсөлд орсноороо бид нар өдөр бүр орлоготой байх асуудлыг шийдэж чадж байгаа гэсэн үг. Миний хувьд миний байр төсөлд орсноороо хуримтлуулдаг орлоготой болсон, бас хуримтлуулах дадалтай болсон байгаа. За, яаж вэ гэхээр бид нар Siberian Balance компани болон Мандал хуримтлалтай хамтарч ажиллаж байгаа. Siberian Balance компани нь Монгол улсад албан ёсны дистрибьютор компани нь орж ирээд суурьшчихсан 16 жил одоо Монгол улсад үйл ажиллагаагаа явуулж байгаа юм албан ёсны компани байгаа. Тэгэхээр энд 500 гаруй нэр төрлийн одоо өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр эндээс бид нар хүссэн бүтээгдэхүүнээ борлуулснаар өдөр бүр 5-аас 25%-ийн цэвэр ашгийг өөрсөндөө авдаг. За, өөртөө хэрэгтэй бүтээгдэхүүнүүдээ авч ууж идэж хэрэглэсэн ч гэсэндээ таны дансанд маргааш өглөө 25% ашиг нь ордог гэсэн үг. За, энэ бол бидний өдөр тутамдаа мөнгөтэй байлгаж чаддаг одоо яг өндгөлдөг бонус шиг хөөрхөн. За, манай төсөлд хамрагдаж байгаа хүмүүсийн ихэнх нь онлайнаар ажилладаг. Гэртээ хүүхдээ хардаг ээжүүд маань онлайн борлуулалт хийгээд өдөрт 100 мянган төгрөгийн орлогыг олж байна. За, мөн өдөрт 2 сая төгрөгийн борлуулалт хийгээд өдөртөө 500 мянган төгрөгийн цэвэр ашигыг авдаг хүмүүс ч байна гэсэн үг. Тэгэхээр энэ ажлыг хийхийн тулд таны гарт ухаалаг гар утас байхад л хангалттай гэсэн үг. Бид нар онлайн сошиал систем дээр ажлаа сурчих юм бол нэг цагийн дотор хэдэн мянган хүнд бараа бүтээгдэхүүнүүдээ танилцуулж хүрч чадна гэсэн үг. Хоёрдугаарт, таны хаана байх, хэн байх, ямар мэргэжилтэй, хэдэн настайгаас үл хамааран бүх хүмүүс ижилхэн цалин урамшууллыг авдаг байгаа. Өдөр бүр хувь хүний хөгжлийн сургалт болон компанийн маркетингийн сургалт, за мөн бүтээгдэхүүнтэй системийн сургалтууд явагдаж байна гэсэн үг. За, хэрвээ та энэ бичлэгийг үзээд шийдвэрээ гаргасан бол доорх линкээр холбогдоорой.